Би энэ хуулийг яг энэ чигээр нь дэмжиж бас чадмааргүй байна. Яг энэ чигээр. Яагаад энэ хуулийг энэ чигээр нь дэмжмээргүй байна гэхээр монголчууд бид нар энэ соёлын хувьд бол их амбицтай, хаси хараатай юм бодлого явуулах хэрэгтэй юм байна. Бид нар эдийн засаг яг жижигхэн байж болно. А гэхдээ бидний бүтээсэн соёл түүх бол дэлхийн хэмжээний соёл түүх шүү. Бүтээсэн ард түмэн шүү. Энийгээ одоо өнөөдөр энэ соёлын яам байгуулж байгаа хамгийн гол хоёр үндсэн үүрэг байгаа гэж би ойлгож байгаа. Нэгдүгüүрт нь бол энэ монголчуудынхаа бүтээсэн энэ их соёл түүх соёлыг дэлхийн ард түмэнд түгээх, таниулах энэ соёлын ажил жуулчлал гэдэг нь их утгаар нь би болох энэ жаахан том утгаар нь хармаар. Би энэ соёлын сайд болсон чулуунд их маш их одоо хүлээлт байгаа. Түүхээ мэддэг, археологоо мэддэг, соёлоо мэддэг. Тэгээ гадагшаа ер нь Монголынхаа түүх соёлыг яаж сурчлах вэ гэдэг бас нэг мэддэг, жаргал зовлонгийн мэддэг. Сайнч нэрэгдүүлж байсан, мууч нэрэгдүүлж байсан. Энэ хүн бас нэг ингэдэг энэ соёлын яамыг толгоолоод ингээд Монгол улсын соёлын бодлыг тодорхойлох энэ чиглэл бас яаж байгаа би үнэхээр бас олзурхаж. Тэгээ бидний өнөөдрийн энэ хилцээд байгаа энэ хуулийнхаа хүрээнд бол бид нар нэг жахаа энэ хүрээгээ жахаа тэлмээр байна. Тэлмээр. Тэгэхгүй бол зүгээр нэг юм соёлын байгууллага гэж юу байх вэ? Соёлын ажилтан гэж байх вэ? Соёлын үндсүүд байх вэ гэдэг нэг ийм хэдхэн тодорхойлт төрөнд бид нар Монгол улсын соёлын ийг тодорхойлох гэж суух гэдэг болохгүй шүү дээ. Өөр нэг асуудал бол бидний ард түмнээ соёлын гэгээр маш том зорилтууд байж байгаа. Энэ төрөл сөхийн засгийн газрын одоо хэрэгжүүлсэн, эхлүүлсэн, санаачилсан энэ ажил бол Монголын ард түмэн. Ер нь манай 30 жилийн өнгөрсөн 30 жилийн бидний алдаа бол ерөөсөө ард түмнээ соёон гэгээр үлч чадаагүй байгаас л өнөөдрийн энэ нийгэмд үүссэн үл ойлголцол, талцал хуваагдал, Монголынхаа түүхний соёлын үн цэнийг ойлгодгоо энэ залуу үеийг бэлдсэн ийм л нөхцөл бүгдээрээ бидний алдаа байхгүй. Тэгэхээр энэ алдаагаа бид нар засах, залруулах юм зайлшгүй шаардлага өнөөдөр байна гэж би харж байна. Тэгэхээр өнөөдрийн одоо бүх ард түмэн бол бусад ард түмнээс нөгөө нэг галбаалчлал гэж ярьж байгаа. Даяарчлын эр үед бус тусдаасаа одоо яаж ялгарч үлдгүүл гэдэг юм том зорилтууд явагдаж шээ. National identity гэж том бодлого явуулж байгаа. Үндэсний ижилсэл ялгарл гэж. Тэр би Монгол улсын соёлын бодлого ч гэсэн яг энэ чиглэл дээр явах болов гэж бодоод байгаа байхгүй. Өнөөдөр Япон яаж энэ том бодлого явуулж чадж? Өмнөд Солонгос өнөөдөр K-art гэж ямар том соёлын бодлого явуулж чадж? Дэлхийн хэмжээний том соёлын бодлого явуулж чадж шээ. Энэ бол ганцхан мөнгөний асуудал гэж би бодохгүй байна шүү. Монголын ард түмний бидний сэтгэлгээний том сэтгэлгээний асуудал, бидний бүтээсэн маш их том суур байгаа гэж хэлж байна. Энийгээ бид нар жинхэнэ утгаараа сэргийх ийм зайлшгүй шаардлага өнөөдөр байгаа. Тийм учраас бол одоо ингээд энэ соёлын тухай хуулийгаа бид нар нэг жаахан өргөн хүрээнд харах ийм зайлшгүй шаардлага өнөөдөр байна. Энэ хилцүүлгийн үед бол бас энийг олон талаас нь харж тийм ээ сайн хууль болгож, сайн эрх зүйн зохицуултууд хийх хэрэгтэй. Ер нь бол эргээд бид нар харахад цаашдаа ард иргэдэд соён гэгэрүүлэхэд бол одоо соён гэгэрлийг хэн хийх вэ гэр нэг сум дээр байгаа нэг соёлын төв аймгийн төвийн драмын театрын хүрээнд бид нэгж харж болмооргүй байна. Энэ үе болмооргүй. Би түрүүн хэлээд нь шүү дээ. Монголчууд хүнжлийнхээ хэрээр хөлөөж ийж дээ гэж ярьдаг. А тэгвэл соёл түүхийн бодлого дээр бид нар бүтээсэн, байгуулсан, хүн төрөлхтний түүхэнд оруулсан энэ соёл түүхийнхаа хэрээр бид нар хөлөө тавих ёстой шүү. Хөлөө тавих ёстой. Маш том бодлого бид нар хийх ёстой. Тэр энэ чиглэлээр л бид нар их олон энэ соёлын аялал жуулчлал, соёлын үйлдвэрлэл яг Монгол улсаа ард иргэдэд соён гэгэрлэх соёлын үйлчлэгийг бид нар шинэ маягаар одоо ямар төвшөнд гаргахуу гэдэг энэ эрх зүйн зохицуултууд ч өнөөдөр би энэ хуулиар л явна гэж ойлгоод байна шүү дээ. Бид нар маш том боломж байгаа байхгүй юу? Зөвхөн богон чулууны хөшөөний соёл гэж байна. Хадны зураг гэхэд дэлхийн том галеринууд өнөөдөр Монгол улсад байж байна. Маш том соёл иргэншлүүд өнөөдөр бид нар монголчууд бол юугаараа багх хэвээр гэвэл монголчууд бөгөөд нүүдлийн соёл иргэншлийг авч үлдэж байгаа цорын ганц үндэстэн бид нар байхгүй юу? Бид нар бол хүн төрөлхтний өмнө үр хүлээсэн ард юм. Хүн төрөлхтний өмнө үр хүлээсэн ард. Энэ хүрээндээ бид нар энэ соёлын жахан амбицтай бодлого явуулах ийм бодлогын бичиг баримтлал гараасаа гэж би үзэж байгаа.